За явчих дээ л гэж бодсон шүү дээ. Айгаарай. Айлах ажилтай юм шиг байлаа шүү. Сайн байна уу? Au pair хөтөлбөрийн оролцогч Шигүүштэй байна. Тэгээ би сая 3 сарын 18-нд яг виз авсан байгаа. Би нөгөө ажлаа хийж байгаад яг гэнэт танихгүй зуугаар залгаад, тэгээд виз гарсан байна гэнгүүт нэг тийм гэнэтийн аймар гоё санагддаг, нэг айгу хурдан гарчихсан яг үнэндээ. Тэгэхээр за ингээл болчт юм байх та гайхаал. Тэгэл за явчих дээ л гэж бодсон шүү. Энийг болохоор манай найз санал болгож байсан. Тэгээ юу манай найз маань болохоор оюутан ангийн найз байсан. Тэгээд одоо Герман явчихсан. Тэгээд би ингээд явж байгаа. Чи ингээд Герман бас явах сонирхолтой бол энд ийм хөтөлбөр байдаг шүү гэж санал болгож ирсэн. Шууд их сургуулийн дээр ч юм уу ингээд хэлэн сураагүй өмнө явах юм бол магадгүй стресс их байх байх гэж бодож байна. Одоо юм хүн төсөөлсөн шиг болдоггүй шүү дээ. Жоохон гутрангаар эхлэх юм бол. Эхлээд au pair бол надад маш яг өөрөө тэр газар тасах боломжийг олгож өгч байгаа гэж бодож байна. Тэгээ хоёр болохоор тухайн гэр бүлийн нэг хэсэг байна гэдг нь яг их сонирхолтой санагдаж байна надад яг үнэнийг хэлэхэд бол. Миний хувьд айгүй тийм шинэ зүйл байх болов уу гэж бодож байна. Адилхан au pair-аар явж байгаа хүмүүст болохоор визний ярилцлага гэж битгий айгаарай, айлах ажилтай юм шиг байлаа шүү. Би сайн мэдэхгүй л дээ. Гэтэ би аймар. За тэгээд айхгүй бол гайгүй юм билээ шүү. Тэгээ амжилт хүсье манайхаа.